За сайн байцгаана уу? За энэ удаа ээжид лайв эхлэх гэж байна. За сайхан амарцгааж байна уу? Өнөөдөр хавсаадэр чекэс мэджилж байна. Тэгээ за энэ удаа амсан ясараа бас нэг хөлбөрийн хувь халагдах ажилд орох тухай тэгээ чекэд хэрхэн одоо хөлбөр эрхлэх боломжтой, эрх үүргээ бас бид нар сайн мэдж ийн үгүй тухай хэдүүл ярилцъя гэсэн ийм бодолтой энэ лайв эхэнд эхлэх гэж байна. За амарч байгаа нь бол ороод ирнэс тийм ээ. А саяхан ирээд ажилд ороогүй байгаа ороод удаагүй байгаа улсууд ч юм уу эсвэл одоо бас 2-3 жил болсон ч гэсэн бас зарим хөтөлбөрийн хуультай хамааралтай юмнуудыг бас сайн мэдэхгүй байгаанууд нь бол энэ лайвыг бас үзнэ үстэй таид маань бас хэрэг болж магадгүй тийм ээ. А ажилдаа байгаа нь бол дараа нь үзээрэй таид маань. А яг чинь YouTube дээр хадгалах чинь Facebook дээр бас нэг хэсэг хадгалагддаг тийм ээ. Тэгэхээр энэ лайвыг чинь одоо ажил эрхлэлтийн талаар хэлүүлээ хийя. За. За, ороод ирнэ л таид маань. Сайхан амарцгааж байна уу? Одоо гадаа сайхан болж байна. Чехэд маш гоё. Одоо л нэг зуны уурал салварч байна, тийм ээ. Зарим нь одоо аялаад эхэлсэн байна. Зарим нь амралтаа авчрах шиг байна. За, энэ зарим нь ажиллаа хийж байна. Амархаа бас төвлөрсөн байгаа л бах мэдээж хэрэг тийм ээ. Одоо нэг ковид холдож нэг ихэнх нь вакцина хийлгэж нэг сайхан болох бах та. Нэгт тунгаа ихэнх нь бараг хийлгэж байгаа үйлс тийм ээ. Хоёрт тунгаа өдөрт хийлгэх бах. За, тэгээд нэг 7 сараас эхлээд бүгдээрээ нэг айдсгүй ирж тийшээ явах юм уу тийм боломжууд нь одоо бүрдэж эхлэх баха гэсэн юм бодолтой байна. Тийм. За. А миний яриа сайн сонсогдож байгаа болов уу гэж бодож байна. За. За, чигэд ирээд таид маань бол мэдээж хэрэг ирээд одоо бас цохимжийн бас мэдлэгтэй бас цохимжийн бас мэдээлэлтэй болж байгаа байх тийм ээ. Ажил хийгээд бас цохимжийн хугацаа болцсон улсууд бол үнэхээр бол одоо чекэд бол бүх юм хууль ёсны дагуу, хөдөлмөрийнхөө хуулийнхаа эрхийн дагуу, одоо чекийнхаа одоо хөдөлмөрийн хөдөлмөр эрхлэлтийн гадаадын иргэдэд зориулсан одоо тэр чек улсад оршин суух тухай одоо хуулийн дагуу бүх юм ном дүрмээрээ явагддгийг одоо та нар маань эргэжж мэдчих авсан байх гэж бодож байна тийм ээ. За, тэгээ эрх үүргийг ажилтан хүний эрх үүргийг бол мэдээж хэрэг хөдөлмөрийн хуулиар бас л зохицуулагддаг тийм ээ. За, тэгээд хэрэг танд хөдөлмөр эрх гэрээ болон одоо гэрээний дотор орсон бүх заалт одоо та нар үйлдвэрээс өрч байгаа бүх гэрээ одоо тийм зөвлөлийг сайн ойлгож уншихгүй байгаа ч юм уу одоо гар хэсэг зурсан ч гэсэн одоо бас дотроо юу гэж бичсэн бол гэсэн тийм үйл ойлголт асуудал байх юм бол мэдээж хэрэг одоо түүнийг орчуулах юм уу эсвэл хилтэй хүнээр уншуулах юм уу эсвэл одоо интеграцийн төв гэж нэг сайн бас биднэрт маш их тус болдог юм төв байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр интеграцийн төвдөр очоод одоо энэ хөдөлмөрийн гэрээг мань орчуулад өгнө гэсэн юм хүсэлтийг тад мань тавьчиж бүрэн боломжтой байдаг шүү тийм ээ. Тэгэхээр интеграцийн төвдөө маш сайн уялдаатай ажиллаж агараа. Мэдхгүй юм а тэндрээсээ асууж агараа. Миний гэрээн дээр заасан одоо ийм гэрээ бай авчлаа. Энд дээр одоо би юу анхаарах хэвээр ч гэдэг юм уу тийм ээ. Тиймэрхүү ойр суурийн зөвлөгөө бүрэн авах боломжтой байдаг. За, томоохон үйлдвэрүүд бол ер нь их олон Монголтой үйлдвэрүүд бол голцоо та нарын хөдөлмөрийн гэрээг бол Монгол хэл дээр орчуулсан байдаг. Тийм ээ. Одоо манай Foxconn бол жишээлбэл Хүүдэн хороод бол Portuguese ч гэсэн тэр ер нь хөдөлмөрийн гэрээг бол дандаа орчуулад тавьсан байдаг. Чехэр бичээд доор нь монголоор бичсэн юм орчуулгатай юм гэрээнүүд ирдэг. Тийм ээ. Тийм болох төр тийм орчуулгатай гэрээнд авч байгаа усуд бол бүр шууд монголоор уншаад доор гар усгээ зурх хүлэн зөвшөөрч байна гэдээ гар усгээ зураад гэрээгээ авчлаа. Тийм ээ. За, за, хөлмөр эрхлэлийн талаар үндсэн нэг хэдэн ойлголтууд байх хэвээр. За, энэ дээр бол нийт ерөнхийдөө бол ажлын цаг нэгдүгээр та ажлынхаа цагийг аягүй сайн мэдж явах хэвээр. Нэгдүгээр ажлын цаг бол ер нь нэг хүнд бол 7 хоногт гүйцэтгэх ажлын одоо бүтэн цагийн дээд хэмжээ гэж байдаг. Тэр бол 40 цаг. Тийм ээ, 7 хоногт 40 цаг та хөлмөр эрхлэх боломжтой. 40 цаг гэж заасан байдаг. За, энэ бол үндсэн ажлын цаг тийм ээ. 40 цагийг бол 7 хоногт гэж бодоход ерөнхийдөө нэг та хамгийн цагийн одоо энэ чехийн хуулийнхаа дагуу ер нь 8 цагийн ажил бол за түүнээс доош бол ажлын цаг гэж бол одоо үндсэндээ бараг байхгүй тийм ээ. Бүр нэг тэтгэр тэтгэмж одоо тэтгэр авдаг групптэй байдаг улсууд бол мэдээж хэрэгээрээ богино цагаар ажилладаг. А, эрүүл сарвал байгаа улсууд бол 8 цаг ажиллана гэсэн юм залтай.
За илүү цагийн ажил гэж ямар цагийг хэлж байна аа. За илүү цаг дээр бол манайхан бол нэлийн бас их эргэлзэж сайн мэдэхгүй юмнууд их гардаг тийм ээ. За тэгэхээр илүү цагийн ажил бол 7 хоног дээд хэмжээ 8 цаг байж болдог. За жилд 150 цаг. А хоорондын тохиролцоогоор бол одоо үйлдвэртэйгээ бол одоо түүнээс ч илүү цаг хийх бүрэн боломжтой гэсэн юм залт байдаг. За тэгэхээр та илүү цаг гэж ямар цагийг хэлээд байна гэхээр 7 хоногаас илүү гарсан цагийг 7 хоног ажиллаад түүнээс илүү гарсан цагийг илүү цаг гэд нэрлэнэ гэж ингэж тооцно. Тэгэхээр одоо ойлгомжтой байгаа бах тийм ээ. Илүү цагийг бол 7 хоног ажилласан одоо нийт норматив ажиллах ёстой та тухайн үйлдвэртээ хийсэн гэрээнийхээ дагуу одоо 12 цагийн ажил хийнэ гэж тохирсон уу, хэдэн цаг гэж хийж тохирсон уу? Түүнээс илүү гарсан цагийг 7 хоногоор нь бадалж базаад илүү гарсан цагийг илүү цаг гэд нэрлэнэ гэсэн ийм ойлголттой байна. За, ээлж амралт бол доод тал нь жил 4-7 хоног гэж байгаа. Хамгийн доод талын хэмжээ нь 4-7 хоног гэж байгаа боловч үйлдвэр бол бас өөр их хэмжээгээр бол түүн дээр бас нэг хэдэн хоног нэмэх бүрэн боломжтой гэж үздэг юм. Тэгж заасан байдаг. Тэгэхээр үндсэндээ бол 4-7 хоног гэдэг чинь 28 хоног болол та жилдээ ээлж амралт авах ийм боломжтой. За, яг 8 цаг ажиллаж байгаа хүмүүс бол өдөр болгон одоо 1-5 өдөр хүртэл ажиллаж байгаа хүмүүс бол 7 хоногийнхаа 28 7 хоног 8 цагийнхаа одоо 8 цагийн хуваартай ажилладаг хүмүүс бол 28 хоногийн ээлж амралтаа байх нь ба шүү дээ тийм ээ. А 12 цаг ажилладаг хүмүүс бол харьцан гоо нэг 3-4 хоног ажиллаад тэгээд нэг 3 хоног шөнө гараад зарим нь 4-5 хоног өдөр гараад ингээл явж байгаа хүмүүс яхан харьцан гоо амралтын өдөр бол нэг 3-4 хоног тэр тухайн 7 хоног амарчдаг тэр байх юм бол ээлж амралт бас хилбэлцэх боломжтой. Тэгэхээр нэг 24 хоног ч юм уу болчих жишээ тийм бол бас боломжууд бас байдаг. Тэгэхээр ажил цагаас шалтгаална гэсэн үг байна. А ээлж амралт авах хэрэгтэй гэвэл та ээлж амралт жилдээ нэг удаа авах хэрэгтэй. Хэрэгтэй гэж үздэ. За тэгэхээр бид нар үндсэндээ эрх үүргээ айгүй сайн мэдчих хэрэгтэй байгаад байгаа байхгүй тийм ээ. За туршилтын хугацаа за мэдээч хэрэг ямар ч ажилд ороход та нэг туршилтын хугацаа гаргадаг 0-3 сар гэж байдаг тийм ээ. Таны ажлаа хэрэг үздэг чадах чадварыг чинь үздэг. Ажлаа хэрэг хурдан сурах уу гэдгийг чинь үзэж хардаг. Тэгэхээр туршилтын хугацаа бол үндсэндээ 0-3 сар гэдэг аа. Тэг 3 сар бол дадлагын хугацаа гэж ярьдаг шээ тийм ээ. Дадлагын хугацаа гэдэг туршилтын хугацаа гэж байна. Аа өндөр албан тушаалтай хүмүүс бол жишээлбэл одоо инженер техник гэх юм уу тийм эсвэл одоо бэлэн том албан тушаалтай байгаа хүмүүсийн туршилтын хугацаа бол 6 сарын хугацаатай байдаг. Аа үйлдвэрийн ажилчид болтуу 3 сар байдаг. За цалингийн доод хэмжээ гэж байх хэвээр та 2020 онд бол 14,600 эсвэл тий одоо бол 21 онд бол ер нь 15,000-аас дээш гарчаад байгаа. Тэгэхээр түүнээс доош бол та цалин авах хэсгүй ээ гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр чихийн дунджийн одоо нэг цалингийн дундж гэсэн тогтсон хэмжээ байгаа. Тухайн одоо улс орны эдийн засгийн байдлаас одоо тухайн ажилчин одоо үйлдвэрүүд ажиллаж байгаа ч юм уу альбом янз бүрийн ажил хийж байгаа хүмүүс ерөнхийдөө бол доод хэмжээ салмийн доод хэмжээ гэж байдаг тийм ээ. Тэгэхээр тэр хэмжээнээс доош нь бас болох хэсгүй байна. Энэ бол хуулиндаа заасан байдаг гэсэн үг шүү. За ажилд орохлоор та хэд маа нэг ирээдүйн гэрээ гэдэг ихлэд авдаг тийм ээ. За тэгэхээр бид нар ч нэг адныг үйлдвэрт нэг доктор сууршилтай ажиллаж байгаа улсад бол асуудалгүй тийм гэрээ чинь хугацаатай боيو хугацаагүйгээд хоёр энэ гэрээ байдаг шүү дээ тийм ээ. Хугацаатай гэрээ бол тэгээд та хугацаатай гэрээнийхээ хугацаанд ажиллаж агаад тэгэл өөрөө халагдах хүсэлтэй гарах юм бол тэгэл халагдаад яваад өчн. А хугацаагүй гэрээ бол тэгээд бараг тэтгэртэй гартлаач ажиллах одоо бүрэн боломжтой юм гэрээ байдаг. Тэгээд хугацаатай гэрээ бол заавал хугацаатай гэрээнийх нь хугацаа дуусчих юм бол та хугацаагаа сунгуулах ёстой. За хугацаагаа сунгуулахыг бол ер нь 2-3 сарын өмнө бол тухайн үйлдвэртээ хүсэлтээ тавьж би одоо ингээ гэрээгээ сунгуулъя гэсэн ийм нөхцөлөд тавьж явах хэвээр. Аа хугацаатай гэрээтэй хүмүүс даандаагүй бид нар чинь нөгөө нэг яган картны хугацаанд таад маш сайн уялдаатай бас яган картны хугацааг сайн харж авах хэрэгтэй. Ажлынхаа гэрээний чинь одоо хугацаа жишээлбэл 10 сар дуусчихад яган карт чинь
оны өмнө за жишээл яган хар чинь 6 сар дуусчихдаг. А хөлбөрийн гэрээ чинь 8 сар дуусчихсан бол та хөлбөрийнхээ гэрээг наанад сунгуулж ийж жишээлбэл 5 сар сунгуулж 6 сарт яган хартныхаа өргөдөл орчих нь хэрэгтэй. Тэгэхгүй бол та яг ажлын чинь гэрээний чинь хугацаагаар тань яган хар сунгуудад ороод ирж штий. Тийм ганцхан сарын нь ажлын гэрээтэй яган картны сунгалтанд орох гэхэд бид нарт айгүй ашиггүй вариант байгаа зү тийм болохоор хэдүүлээ. А ажлынхаа гэрээний сунгалтыг яган картныхаа одоо сунгалттай байнга одоо шалгаж ээж үзэж ээж тэгж та хэд маань онтэд төсөлтөө өгч явах юм шүү. Та хэд маань инвизаны дараа бүгдийг нь шалгаад үзээрэй. Улаан паспортын чинь хугацаа ямар байна? Ажлын гэрээний чинь хугацаа юу байна? Яган картны чинь хугацаа юу байна? Энэ гурван сунгалт маань хэр үйлдэжин энийг бас та хэд маань айгүй сайн шалгаж үзэх нь айгүй хэрэгтэй шүү. Тэгэхээр яган карт жишээлбэл 8 сар дуусчихад ажлын гэрээ чинь 10 сар дуусах юм бол төрний жишээтэй адилхан. Тэгэх юм бол та ажлын гэрээг наанад сунгуулах миний яган картныхаа би өсөлт өгч байгаа учраас та одоо миний ажлын гэрээг наанад сунгаж өгнө. Тэгэхгүй бол үйлдвэрчний олон сарын өмнө бол ажлын гэрээг сунгах бас их хэцүү шттэ сунгаж өгдөггүй. Энэ ажлын гэрээ сунгах хуцаа болоог байхад би одоо санах хэрэггүй гэдэг ингэ байлгаад байдаг. Тэг тийм болохоор та хэд маань наанад одоо би ингээд одоо би картныхаа сунгалтыг өгөхлөөр энэ ажлын гэрээний маань хугацаа ийм богинохон учраас надад ганцхан сарын одоо виз сунгалтнаа ч гэдэг яган картны хугацаа сунгалтнаа тийм болохоор та одоо сунгаад өчөөч гэсэн ийм хүсэлт заавал тавих хэрэгтэй шүү. Тийм. Тэрийг бол одоо үйлдвэрийнхэн боловсруучнд энэ тухай одоо хүнийхээ нөөцөд заавал мэдгэтэж арга хэмжээ айгүй ихтэй авч явах хэрэгтэй болоод байгаа шүү. Тийм ээ. За тэгэхээр ер нь бол гэрээнд хөтөлбөрийн юун дээр юу заасан байдгүй гэхэлэр хоёр удаа та ажлынхаа гэрээг сунгуулсан бол гурав дахь сунгалтыг бол одоо хуцаагүй болгож өгөөч гэсэн бүрэн хүсэлт өгөх боломжтой юм байна шүү. Хэрвээ таны гэрээг хоёр удаа хуцаатаа сунгасан бол гурав дахь сунгалтаа тухайн үйлдвэртэй л ажиллаж байгаа бол хуцаагүй болгож өгөөч гэсэн бүрэн хүсэлтээ гаргах эрхтэй юм байна шүү. Тийм. За тэгэхээр та хэд маань одоо тандаа л ингээд яг нь ер нь үндсэндээ бол юу гэж яадаггүй гэхэлэр үндсэндээ бол бид чинь нэг гайгүй бас ажил төрөлтэй сайн ч юм уу сахилга баттай бас нэг эрх үүргээ бас зөөр ойлгож ухамсарласан ийм залуучууд бол ороод л эхнийхээ сунгалтад л баг хуцаагүй гэрээ авчдаг. Тийм бол аягүй амар таад маань байн байн гэрээгээ сунгалах гал гүгэд авахгүй шууд хуцаагүй гэрээтэй болчих юм бол яган картнаа л нэхэл хуцааг хянаад тэр яган картныхаа хувцаагаар ингээд цаашаа нэг траваалаа автлаа яган карта сунгуулаад ингээд явах боломжтой болчихжээ тий гэрээ чинь хуцаагүй болчихлоо амар амар гэдэг шүү тий гэрээ чинь жоохон хуцаатай болохоор таад маань яхахгүй хүний нөөцтэйг харьцаж гэрээнийхээ хуцааг нэг сунгалт дээр маш эртхэн өсөлтөө цагийн тулгасан байж бас болохгүй шүү тий маш эрт тий чинь бас зохимжийн бичиг цаасны бүрдэлтхийн дээр нь бас арга зэргийн гар үсэг зурагт нь янз бүрийн асуудал тэгэл ээлжийн ахлахч мастеруудын зөвшөөрөл гарган тэгэхээр бас тийм амар ажил биш. Тийм болох эртхэн таад маань үнийг хөөцөлж байгаарай л гэдгийг бас гисэн давхар анхаарах гээд байна. За тэгэхээр энэ дээр таад маань ажлын гэрээ буюу яган картны сунгалтын дээр илүү сайн анхаараа гэдгийг яг ч дахин дахин хэлье. За хэрвээ та хөдөлмөрийн гэрээгээ цуцлахаар шийдсэн бол одоо хөдөлмөрийн гэрээ цуцлагдах хугацаа дуустал одоо ямар ч хэлсэн үйлдвэрийнхээ дотоод журмаар та ажил үүргээ гүйцэтгэж явах хэрэгтэй. Үүнийг өөрийнхөө одоо та үүрэг даалгаврыг биелүүлж авах ёстой. Тэрийг бол таны эрх таны үүрэг гэж ойлгох хэрэгтэй. Тэдний сахилгаатай байх хэрэгтэй. Дураараа авирлаад байж болохгүй. Мэдээж яг дараа цаг мастрий яг гүйцэтгэх гэсэн ажлыг хийгээд алдаа оноо гарахгүйгээр зас одоо брак хийхгүйгээр одоо маш сайн ажиллав. Яв явтал маш сайн ажиллах зүв зүйтэй байхаа. Янз бүрийн асуудал проблемд орчихгүй шиг ингээд явж ивэл тайт маань бас их зүгээр юм шүү. Тэ мэ? За тийгээд ном дүрмээр нь одоо хуулийнхаа дагуу энэ үйлдвэрээс гарлаа гэсэн хүсэлтэ гаргаад гарах бүрэн боломжтой. Тэ. За хэрвээ ажил төрлийнхаа гүйцэтгэж явах үед тайт маань ямарваа нэг одоо биений байдал мэдээж хэрэг бид нар чинь бас төгс хүмүүс биш өвдөх бие өвдөх асуудал зөндөө гардаг дандаагүй одоо энэ хөргөч хөргүүлэлтэд зойртой ажилладаг хүмүүс маань бол би маш хүндэн хүнд нөхцөлд ажилладаг хүмүүсд бол айгүй бие нь айгүй мууддаг тийм болохоор таад маань ерөнхийдөө яг нэг амарчих үедээ л
эмнэлгээр явах асуудлаа зохицуулж ирсэн. Маш их зөв зүйтэй байдаг шүү. Яг ажил дээрээ одоо би чинь муудах юм бол зарим үйлдвэрүүд бол мэдээж хэрэг бас явуулахгүй ч юм уу эсвэл тиймэрхүү асуудал гардаг. Тийм болохоор та хэд маань тийм учраас та хэд маань бас өвдөж эмчэд үзүүлэх асуудлаа бол амралтынхаа цагаар зохицуулж яхасан хамгийн зөв зүйтэй вариант шүү. Тэгээ яг манай зарим үйлдвэрүүд бол яг эмчийн 4 цаг гэж өгдөг л тэгээ яг үнэндээ бол ажилдаа яваад ажилдаа очсон хойноо биений байдал муудах юм бол мэдээж хэрэг тэгээд мастер дарахтаа хэлээд тэгээд явах хэрэгтэй тийм ээ. Ерөнхийдөө биений байдал жоохон тааруу байх бол ажилдаа орохос өмнө амарч явахдаа зохицуулаараа эмчид үзүүлээд ааг дагуулгаад аваад эсвэл эмээ бичүүлж аваад тэгээд ажлаа хийж авах боломжтой бол тэгээд ажилдаа явж гисэн дээр. Ер нь бол одоо энэ үйлдвэрүүд бол ер нь их ааг давах юм уу эсвэл маш их ажил тасалдаг хүн дугаалсаар дурггүй. Эдгээр яагаад монголчуудыг ажилдаа аваад энэ ер нь мэдээж хэрэг гэрээсээ ажиллаа одоо үйлдвэрлэлээ товтор суршилтаа байлгах төлөвлөгөө нормоо биелүүлэхийн тулд ажилчид нь бүгдээрээ л ажилдаа зүгээр ямарч асуулахгүй явж илээ байвал үйлдвэрт ашигтай шүү дээ мэдээж хэрэг тийм ээ. Ямар гооны өвчин зовлон хилээд байгаа хүнд бол тэд нар бол тийм их таатай дуртай биш л байж таараа. Тийм болохоор байнга өвдөл байнга нэг чөлөө гуйсан тийм хүмүүс байх юм бол цаанаа л нэг үнэлэмж чинь цаанаасаа угаасаа хэлэхгүй ч гэсэн үнэлэмж буурчил байдаг. Мастер нэмэгдэл хасагч л байдаг шүү дээ. Тэр бол нууц шүү дээ тийм ээ. Тий. За энэ угаасаа амар залах уу ч гэдэг юм уу тий. Дандаа л чөлөө авчихдаг энэ наастаа аюу залах уу. Яг нэг иймэрхүү юм үүсэт ирэхлээр таид маань яг нэг яаралтай чөлөө авч юм уу яг нэг халагдах байх ч юм уу янз бүрийн асуудал болохлээр татгалцсан хариунууд аюу их авдаг. Тэр аюу хэцүү байдалд орчдөг. Гаачлаад ич чадаад байдаг хөөхгүй тийм болохоор таид манд бас нэг мастертайгаа бас дотоод үйлдвэрийнхэн дотоод журамтайгаа бас нэг айтахан яг зүгээр олоод ингэж байж байгаа бол нэг ганц хоёр өдөр чөлөө авах өдөр нэг хаяа байлгүй л яхаа мэдээж хэрэг тийм ээ. Тийм юмд бол бас тэд нар манд тэр болоход нэг татгалзаад нэг тэгээд уурлаад уцарлаад байх гайхгүй шүү дээ бас тийм. А байнга тэгээд байдаг хүмүүс бол мэдээж хэрэг айгүй дургуй болчдаг. Тийм. Дими байдаг. За тэгэхээр аг чөлөө аваад та хэд маань тэгээд номдор маань яг агтай байх хугацаанд тэгээд сайн имчилүүлж аваад нэг мөсөн бүр сайн имчилүүлж аваад тэгээд ажилдаа орсон дээр шүү дээ. Тийм агтныхаа мөнгөийг олж авчихсан дээр. Одоо бол угаасаа агт бол тэгээд дандаа электрон хэлбэрээр явдаг болсон тийм нийгмийн даатгалын газарч имчээс чи агт авлаа. Нийгмийн даатгалын газар имч чи мэдээллээ. Тэгээд нийгмийн даатгалын газараас үйлдвэр рүү мэдэгдсэн байж идэг. Тэгжээ таны цалин мөнгөч ордог шүү дээ. Агтны мөнгөч орж илээд. Тийм. А энэ дээр бол таид манд бас анхаарч байна уу? Тэгээ эмчийн асуудлаа. Тэгээд хэрвээ ажилдаа явах цаг чин болоод байдаг. Би чин тааруу байгаа бол ерөнхийдөө бол өнөөдөр би ажилдаа явж чадахгүй нь байна шүү гэдгээ болж л өгвөл нэг 2-3 цагийн өмнө тухайн ээлжийнхээ супер мастеруудтай юм уу, орчуулагч нартай юм уу заавал уцаар мэдэгдэх нь хэрэгтэй байх. Ягдгүй чиний орны хүнийг тэр үйлдвэр юм уу тэр албан газар чинь зохицуулах хэвээр. Чиний ажлыг хэн нэгэн хуваарлах ёстой шүү дээ тийм ээ. Тэгэхээр ямар ч хамаагүй аахтай байна гэдэг тэр үйлдвэр төлөвлөгөө тасарна юу таслана одоо заа заа нэг юм байхгүй юм чинь ингээд төлөвлөгөө норм хасъя гэхгүй шүү дээ. Тийм болохоор та хэд маш эрт мэдээлж эсвэл урт өтөрн ч юм уу би маргааш ажлаа явж чадахгүй нь шүү би аахт авчлаа шүү гэдэг юм уу тэргээ заавал мэдэгдэх хэрэгтэй шүү. Тийм болохоор та хэд гар утсандаа мастерийнхаа ч юм уу одоо ээлжийнхэн ахлах шиг ч юм уу орчуулагчийнхаа утасны номеруудыг заавал тэмдэглэж авсан байвал их зүгээр байдаг шүү маш хэрэг болдог тийм ээ. Эсвэл нэг ажилдаа явжгаад машин тэрэг эвдрэх ч юм уу янз бүрийн асуудал гарах юм бол утсаар мэдгдээл. За энийг авал манайхан бас нэг зохицуулдаг л багта тийм. За тэгэл нэг утас руу танаа ээлжийн ахлах шин хийн гэхэлэр л утсан дээр нь ерөөсөн утасны холбоос байхгүй. Тэгэл хинт хэлэх юм бидэггүй. Орчуулагчийн номер байхгүй, ээлж ахлахчийн супер нөгөө супруудын утасны номер байхгүй. Ийм бас байж лээдэг. Тийм болохоор та хэд маань болж л өгөөл тэр хүнийхээ мэйл хаягийг юм уу эсвэл утасны дугааруудыг тэмдэглээд авчвал аюу хэрэгтэй шүү. Хин нэг гоогад яриулахад шууд холбоо сутна байж ах юм зүг зүйтэй байдаг. Тийм ээ? Тийм биз дээ. Янз бүрийн асуудал болж магадгүй шүү. Тэг тийхэд нэг яралтай хэлчих гэхлээр номер авах. Тэгээ нөгөө найз од руугаа уулзтал нөгөө нэг хин рүү хилээд өгөөч, дамжуулаад өгөөч. Тэ эсвэл одоо би тэглэж шүнглэж шүү гэдэг эсвэл цуг ажилладаг хин нэгнийх авсан номердык заавал байлгаж тийм тэгэл мэддэх хэрэгтэй маш эрт мэддэж байвал таад маш их зүгээр юм шүү. За
Тэр үйлдвэр болгон бас нэг эмчийн 4 цаг гэж бас байдаг юм уу мэдэхгүй. А ерөнхийдөө бол яг эмчид яг үнэхээр ажил дээр бас биений байдал муудах юм бол эмчийн 4 цаг гэж авах ёстой байдаг л да. Уулын тэгэл тэр хугацаанд эмчтэй үзүүлээд болохгүй бол буцаад очих хэвээр. Тэг тэр яг агентурууд нэг тэр болгон тэр хэрэгжүүлэх юм уу мэдэхгүй. Ер нь үндсэн үйлдвэрүүд бол холцоо тийм эмчийн 4 цаг аваад үзүүлчихэд эргээд очих боломжтой байдаг шүү дээ. За энэ дээр таид маань бас анхаарч ажиллаж байвал бас их зүгээр байна. За. За халагдахын хувьд бол таид маань нэг үндсэн хэдэн ийм нөхцлүүд байна. За туршилтын хугацаа, цуцлах хугацаа бол гэрээ цуцлагдах хугацаа туршилтын хугацаанд бол яг заасан хугацаа гэж бол байдаггүй. Тэ мэ? Туршилт одоо дадлагын 3 сард тий хэрвээ халагдсны тэтгэмж олгохгүй гэвэл яг энэ дадлагын 3 сар гэж яваад байгаа шүү дээ тийм ээ дадлагын 3 сарда бол үнэхээр тухайн үйлдвэрт тэр хүн ажиллаж сурах шинж өгөө айгүй эвд үгүүч гэдэг юм уу айгүй удаан ч гэдэг юм уу эсвэл нэг уур уцаартай ч юм уу ер нь нэг мастеруудтай жоохон эвгүй санагдах тийм нөхцөл тааралдах юм бол үйлдвэр халах бүрэн боломжтой ажил дадлагын 3 сарын хугацаанд халахдах бүрэн боломжтой шүү дээ тийм а тэгвэл тэтгэвэр тэтгэмж тэр хүн халагдсны мөнгө авахгүй гэвэл алдахгүй та хэд маань нэг ч зүгээр болдохгүй шүү дээ ажил зүгээр нэг ажилласан цалингаал авна уу гэхээс халагдсны мөнгө гэж бол таадад маань олдохгүй болдохгүй. За ажил олгогчийн зүгээс цуцлах хэрвээ ажил олгогч чамайг одоо цаашдаа энэ хүнийг ажилуулах боломжгүй гэх юм бол халах бүрэн үнэлттэй. За тэгэх юм бол хөдөлмөрийн гэрээний дагуу ихэвчлэн дандаа 2 сарын хугацаатай халагдах өгдөг. За 2 сарын дараа чи халагдана гэж мэдээлэл өгдөг. Эсвэл тэгээд тэр халагдахыг бол сар болгоны эхэнд дандаа хийдэг голцоо тий одоо жишээлбэл 9 сарын 1-нд эсвэл 10 сарын 1-нээс ч гэх юм уу тэгж халдаг. За. За тийм үед халагдсны тэтгэмж олдох уу гэвэл олдохгүй гэж байгаа. А гэхдээ нэг нөхцөл байдаг. Тэр нь бол хэрвээ тухайн үйлдвэр жилийн шалтгаанаар одоо тэр тухайн үйлдвэр дампуурсан ч юм уу тий төлгөө норм тасраад ажилчид хэрэггүй болоод чамайг халж байгаа бол чамд тэтгэмж олгогдно. Тэгэхээр бид нар гинт халагдсны мөнгө гэж ярьдаг швэ тийм гинт халагдсны мөнгө хэрвээ бид нар авах хэрэгтэй болвол энийг бол үйлдвэр дампуурсан нөхцөл юм уу одоо үнэхээр яг нэг тийм л нөхцөлд таад нэг 3 сарын ч юм уу 3-6 сарын одоо тийм гинт халагдсны мөнгө гэж авах боломжтой байдаг. Одоо сарын цалингийн дунджаар боддог л доо тэрийг тийм мөнгө бол манайхан бас авч хэлсэн тийм а бусад үед бол та нартаа гинт халагдсны мөнгө гэж болохгүй тийм. Юу голдуул яг хуу ажил олгогчийн зүгээс таныг яаж цэцэлж яах гэхээр ажиллаа хийх чадваргүй байна гэж үзнэ. Эсвэл цан харцааны доголдолтой байна гэж үзнэ. Эсвэл одоо биений байдал одоо байн гаг тавдагч гэдэг юм уу те. Үйлдвэрт үндсэндээ л яг нэг нүгөө хэлгэж ерөөсөн тэр тухайн үйлдвэрт ажиллах одоо чадваргүй цаашдаа ингээд цуг хамт ажиллах нөхцөл одоо муу юм байна гэж үзсэн дэр л алж шв ер те. Дүний оронд арай илүү хурдтай илүү бараг цэрэг мастрийнхаа даалгаврыг сайн биелүүлж чадах чадвартай, усгатай, аюу хурдтай, чанартай ажиллаа маш сайн гүйцэтгэдэг тийм л хүнийг авахыг мэдээж хэрэг үйлдвэр болон хүсдэг ээ. Тэ мэ? За, ажилтны зүгээс цуцлах нь ямар нөхцөл байх вэ гэхээр хөдөлмөрийн гэрээний дагуу ивчлэн бас 2 сарын та халагдахыг хүссэн бол 2 сарын өмнө мэдээлэл өгөх бүрэн боломжтой. Хуулиндаа заасан энэ хугацаа байдаг. Тэ одоо жишээлбэл энэ 8 сар биш ээ. Одоо 6 сар тийм ээ та би 8 сарын 30-нд халагдъя гэдэг үүрэгтлээ одоо өгч болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр та выпадна лута гэж ярьдаг шүү дээ. 2 сарын выпадна лута гэж ярьдаг. Тэгэхээр тэр 2 сарын хүлээлгэхтэй халагдах авья гэдгээ 2 сарын өмнө одоо төлөв ажиллаа зохицуулж одоо дараачихаа үйлдвэрт яг 2 сарын дараа орох одоо ирээдүйн гэрээг нь гаргуулна гэсэн юм утгатай шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг ийм үед халагдаж байгаа үед бол хөтөлбөрийн хуулийн дагуу ямар ч тэтгэвэр одоо тэтгэмж болвол үйлдвэрээс олохгүй. Зөвхөн таажсан хугацааныхаа цалингаа авна. Тэтгэмж бол авахгүй. За тэгэхээр цуцлалтын хугацаа нь сарын эхнээс тооцож эхэлдэг гэж байгаа. Тэгэхээр та нар ер нь дандаа ажлыг за ер нь сарын эхэн гэж бол зарим үйлдвэр бол нэг нэгэнд юм уу эсвэл 15 нар тасалбар болгодог. Тэгж дуусгаж бас болно л доо. Тэгэхээр яг үүтэй тухайн үйлдвэрчин чамд сэтгэл чинь таарахгүй нэг шаардлага хангахгүй одоо их хөөтөн ч юм уу эрүүл мэндийн чинь аюу онцгой санагдж байгаа бол ер нь бид нар
зөвхөн тэр үйлдвэрийн төлөө төрсөн усаа биш шүү дээ. Ер нь сэтгэл таарахгүй байгаа, эрүүл мэнд дээр хохироод байгаа бол ажилласаа солихын зүг шүү дээ. Яг болохгүй гэж тийм ээ. Тэрэн дээр бол таад манд бас сайн бие бодох хэрэгтэй. Тийм маш хүнд нөхцөлд бол тэр холоос ирчгээд тийм тэгээд биеэр хохирн байран тэгээд за бүр цалин багтаа бол тэр үйлдвэрт өргөжлүүлэх шаардлага байна уу юу гэдгийг бас бодох хэрэгтэй л дээ. Тэрэнд бол буруу гэхгүй юм. А халагдахтаа бол таад бол заавал тухайн үйлдвэртээ 6 сар ажилласан байх ёстой шүү. Хэрвээ Монголоос шууд тэр үйлдвэрт ирсэн бол 6 сараас дээш халагдах тухай хүсэлтийг тавьж эхэлнэ. За хэрвээ Монголоос ирээд 4 сар болж байгаа тийм хүн байгаа юм бол та дараагийнхаа үйлдвэрт орох хүсэлтээ 4 сар өгөөд 6 сар болонгууд нь гарч болох тийм нөхцөл бас байна. Тэг. Өөрөөр хэлбэл 2 сарын хүлээлгээ 2 сарын өмнө авчиж болно гэсэн үг л дээ. Тэ. Одоо жишээлбэл 7 сарын 1-нд дараагийнхаа үйлдвэрийг одоо үйлдвэрт 9 сарын 1-нд хэрвээ орохоор тийм үйлдвэр олдож байгаа бол тухайн үйлдвэр нь үнэхээр авна гэсэн бол шүү бас. Энд дэр бас боломжтой. Тухайн үйлдвэр чинь авна гэж чи цагаа болохоор авахгүй болчихвэ. Тийм ээ. Тийм. Тийм болохоор маш найдвартай баталгаатай юмд хөдлөөрөө бас хамаагүй хөдлөж болохгүй шүү таад байна. Тийм болохоор яг нь 2 сарын хүлээлгээ авчий. Тэр хооронд тамар ирээдүйн гэрээгээ цаад үйлдвэрээс авчин шүү, тийм ээ. Ирээдүйн гэрээгээ цаад үйлдвэрээс аваад онпед материал өгч. 2 сарын хүлээлгэхтэй халагдхаа одоо энэ ажиллаж байгаа газраас авчин. Тэгээд онпед хариу гарч идэл та тэр хооронд ууч үйлдвэрт ажиллаж лээ гэсэн үг байхгүй. Тэгэхээр бас нэг сул байх хугацаа, ажилгүй байх хугацаа чинь аюу хэмнэгдэн гэсэн үг л дээ. Тэр нэг бодлын цалинтай л байж гэнэ гэсэн үг. Тэгээд онпед зөвшөөрөл гарсны дараа яхахгүй тэр 9 сарынхаа нэгэн дараагийн үйлдвэрт орно л гэсэн ийм л зохицуулалт хийгээд яваад иж болно гэж ингэж бодож байна. Тэг тийм болохоор таад маань энэ дээр бас анхаарат хэрвээ та ажиллаа солих гэж байгаа бол үйлдвэртээ дивэнт одоо би маргааш шалгалтлаа гэсэн асуулт бол тавьж болохгүй. Заавал 2 сарын өмнө ингэж бас нэг төлөвлөгөөтэй бас хөдлөөрөө. Тэгээ цаад үйлдвэрээ бас сайн судлаа. Юу юуг тооны юуны тухайд төрөхгүй ерөөсөө нэг хүний амаар тэр үйлдвэрээс та амар дажгүй чи тэнд орчих. Эсвэл нэг ямар нэг агентур дандаагүй орж байгаа бол эсвэл нэг 7 хэмжээд нэг гэрчээрээ гэдэг шиг маш сайн судалж ийж хөдөлгөө хийгэрээ. 7-нд ордуулсан хүмүүс зөндөө байл шүү. Тийм болохоор нэг ажлаа салхаад эсвэл нэг мастер та мууцнасаа болоод ч юм уу эсвэл нэг цалин мөнгөө голсноосаа болоод ч юм уу тэгэл бошоохон л тэрний газраас л нүүжил байвал асуудал шийдэгдчих юм шиг ингэж бас их яруу бити шийдвэр гаргаарай. Тэг маш нухацтай, маш хүлээцтэй таад мань хөдлөөрээ. Тэгээд шинэ үйлдвэрт ороод омпа одоо дотоод явдлын яам зөвшөөрсөн л бол хөдөлгөө хийж болно. Хэрвээ татгалцсан хариу ирвэл та дараа чи үйлдвэрт орч болохгүй штэ. Тэр тухайн үйлдвэртээ өргөжлүүлээд гэрээгээ сунгаад явах юм хэцүүтэй байх шүү. Татгалцсан хариу ирвэл өөр үйлдвэрт тухайн үйлдвэрт бол болохгүй штэ. Зөвшөөрсөн хариу соглас гэдэг нэг омпаг сахиа өргөдөлдөг штэ. Тэхийн бол одоо наашгүй намайг зөвшөөрчлөө гэж ингэж л ойлгоно. За хоорондоо тохиролцоогоор цуцлалдаг. Тэр нь бол одоо доохот бай. Доохот гэж ярьдаг шүү дээ. Тэгээ хэм бол одоо тэрэнд бол тийм нөхцөлөр бол таам гээд Монгол явах юм бол одоо бас болно тийм ээ. Тэгээд ийм нөхцөлд ч гэсэн та одоо тэтгэмж олдохгүй. Тийм. Ажлаа хийх дусаал цалингаа аваад тэгээд явж болно гэсэн үг. Мөн ялгаагүй энэ тохиролцоогоор халагдж байгаа ч гэсэн та нар нэг 2 сарын өмнө мэдгэчихвэл бас хууль хөдөлмөрийн хуулийн дагуу гарч болно. За хөдөлмөрийн гэрээ цуцлагдсан тохиолдолд жирэмсэн, жирэмсний амралтанд орсон, эмэгтэй чууд, хүүхэдтэй 0-4 насны хүүхэдтэй ийм хүмүүс бол ер нь тусгай хуулийн хамгаалтанд байдаг гэж ойлгож болно. Яагад гэвэл тухайн үйлдвэрт ажиллаж хийж байгаа жирэмсэн болсон бол ерөнхийдөө бол ажлын байрыг тэгээд тэр үйлдвэрээс одоо халагдгаа юугаа аваад материалскид сууж байгаа улсууд бол эргээд ажилд орохт нь бол ажилд нь тухайн үйлдвэрүүд авдаг. Авах ёстой. Тийм ээ. А тийм залт байдаг. Тийм болохоор жирэмсэн ээж нар бол ерөнхийдөө буцаад тэр үйлдвэрт орох боломжтой. Тий. За тий өөрөөр хэлбэл халах эсвэл яг л халах халсан ч гэсэн тухайн үед гэрээгээ сунгуулаад явдаг. Халах халсан биш. Гэрээгээ сунгуулаад явах хэрэгтэй. Одоо манай үйлдвэрүүд жишээлбэл эмгтээчүүдэд жирэмсэн болоод гарахт нь бол эргээд ажилд нь орохт нь бол яаж хийж байгаа л ажилд буцаагаад авчдаг. Тэг гэрээ сунгагтаад явдаг. Материалскид байхт нь гэрээг нь бас сунгаж явдаг шүү дээ. Тий. Тэгэхээр яг тиймэрхүү бас нэг баталгаатай бас нэг сайн боломжийн бас одоо тий хүний одоо нийгмийн асуудлаар нэг сайн шийдэгдэх тийм үйлдвэрүүд судалж арах нь бас их зүйл зүйтэй байдгэн шүү. Тий.
тий. Тэрнээс шоуч хийж ирмсэн болчихлоо гэд талцсан. Бас л зөндөө сонсогдож байна. Тий. Бүх үйлдвэрүүд нэг 100% нэг хөтөлбөрийн хувийг дагаад байгаа нь бас л очир дутгалтай. Бас зарим үйлдвэр бас тий төшөө. Тий. Тий баа нэг гоо анин туурууд байна. Тий. Тий. Тэрэн дээр таид маань бас бодолцоорой. За хөтөлбөрийн гэрээ цоцолуулахад халагдахад бас халагдах хугацаа гэж байдаг. Хизээ халагдаж болох уу? За мэдээч түрүүн би хэлсэн дадлагын хугацаанд байгаа хугацаанд бол ер нь 1-3 сард бол хизээж халах хүрэн боломжтой. За ажил олгогчийн зүгээс цуцлах бол одоо үйлдвэрийн зүгээс цуцлах бол яагаад намайг цуцлаж байгаа юм бэ гэж тайлбар авах хэрэгтэй юу гэвэл та бүрэн эрэгтэй байдгийн шүү. Ямар шалтгаанаар намайг халуу гэх юм бол заавал шалтгаанаа тайлбар тавиулах бүрэн эрэгтэй. Ажил олгогч бол таны хизээж халж болно гэж байгаа юм байна. Хизээч бол халж болно. Мэдээж тэгтээ заавал хөтөлбөрийн хуулийн дагуу гэж байгаа. Хөтөлбөрийн хуулийн заасны дагуу. Тайлбарыг бол та харин заавал авах эрхтэй. Таны эрх. Эрхэнд одоо энэ зааг бичигдсэн байдаг. Яагаад та халагдав гэдгээ мэдэх хэрэгтэй. За, ажилтны зүгээс цуцлах нь өөрөө бол та хизээж халагдчих болно. Би Монгол буцлаа л бол Монгол буцлаа. Тэрэнд бол нэг тийм тайлбар тавих шаардлагагүй. Тий, шаардлагагүй гэж байгаа. За, хоорондоо тохиролцоогоор хэрвээ хөтөлбөрийнхөө дэрэг та цуцлаж байгаа бол ер нь бол тайлбар тавих бас шаардлагагүй. Бас зүгээр дохот гэдэг дээр зураад чагчаа тэгээд гараа авчиж бол Монгол явах дандаагүй өөр ажилд орох ч юм уу тийм нөхцөлд бол яг гэдэг нэг тийм тайлбар тавих гэсэн тийм өргөдөл төр нь тийм майк юм асуулт байгаа бол яг тийм Монгол буцлаа бол Монгол буцлаа гэж хичээл эсвэл өөр ажилд орсон бол өөр ажилд орсон ч гэх юм уу дэрэгээ тийм жохон тайлбар бичих бас болно л тоо тэгээд өгч байгаа. За, хууль бас ажил гүйцэтгэх нэг хэдэн заалт байдаг. За, түн дээр бол Европын холбооны гишүүн бус одоо манай монголчууд хамаардаг нь л даа гадаад хүмүүстэй Европын холбооны гишүүн бус хүмүүсийн гадаад иргэд бол ажилтны үнэмлэхгүйгээр мэдээж хэрэг зөвшөөрлгүйгээр хөдөлмөрийн товчооны гэрээний зөвшөөрлгүйгээр ажил хийх хэрэггүй гэж ингэ заасан байдаг. За, үүнийг бол хэрэг тэгж ажиллаж байгаа бол хууль бус ажиллаж байна гэж үзнэ. За, хэрвээ давхар ажил хийж болох уу гэж аягүй их асуудаг тийм манайхан давхар ажлыг бол хийж болно гэхдээ заавал зөвшөөрөгдсөн байх ёстой. Та өнөөдөр одоо жишээлбэл нэг махны үйлдвэр жишээлбэл та ажиллаж байгаа бол хажуугаар нь одоо жишээлбэл нэг юм ойдаг ч юм уу тэрийгэ зард борлуулдаг ч юм уу эсвэл тийм одоо гэрээрээ юм хийдэг ч юм уу тийм байх юм бол тэрэндээ заавал та шимнацинский лист авах ёстой. Тэрийг бол одоо шимнацинский хуурай хөтөлбөр эрхлэгчийн одоо төвдөр очиж тэндээс зөвшөөрөл авч тий бүртгүүлсэн байх хэвээр шимнацинс телистик авахын тулд шимнацинс тушаад дээр очих хэвээр гэж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр хэрвээ ийм зөвшөөрөл байхгүй бол та гадуур ажил хийх эрх байхгүй гэж ингэ заагдсан байдаг. За, Европын холбооны гишүүн бус гадаад иргэн оршин суух зөвшөөрлгүйгээр хөдөлмөр эрхлэгч болохгүй. Өөрөөр хэлбэл бид нар яан карттай гэсэн одоо хаяггүй болчих юм бол та ажил хийх эрхгүй. Заавал хаягтай байх хэрэгтэй. Оршин суух заавал хаягтай байх хэрэгтэй. Гадаад хүнд бол ер нь даатгал, гэрийн хаяг одоо тэгээд ажил энэ гур бол заавал байж ах хэрэгтэй шүү дээ. Бид нэр даатгалгүй бол тэгээд бүх юм чинь унтгаа. Тий. Эсвэл гэрийн хаяг байх бол бүх юм чинь унтгаа. Тэгээд бид дээр зөндөл лайвер нэг шин зөндөл анхааралж өссөн шүү дээ. Та хэд маань ингээд травал тавчлаа гэж санаа амраад гүгээд иш болохгүй шүү. Гэрийн хаяг чинь унтсан бол тэгээд травалын нийц унаа шүү гэж яриалаа авч тээ. Тэр шил ерөөс яг энэ одоо яган карт авчгаад магадгүй тэр нэг 2 жилийн яган карт авчаал тээ. Тэгсэн хэрнээл байрны хаяггүй ингээд гүгээд байвал та асуудалд орноо. Болохгүй л болчихно. Тий байрны хаяггүй болчих юм бол таны яган карт ч унтснаа. Тийм болох тэр таид маань байрныхаа асуудалд маш их хямгай байж ах хэвээр шүү. Заавал байртай ах хэвээр. Тэр байраа улаан паспортын дээрээ тамгаад аруулсан байх хэвээр. Тэ мэ? Тэ тийм болох тэр таид маань одоо хуваарь дадгалж хаваасаа бас өндөө байдаг шүү дээ, тий? Яг хоо гэр бүлийн гээдтэй ч юм тийм үсэрч ажиллах гэдэг. Тэ тэр маань та дадгал дуусч байгаа бол сунгуулж ах хэвээр. Байрны бичиг чинь хаяг дуусч байгаа бол заавал сунгуулж ах хэвээр, тий мэ? Бүр нүгэд өөр байранд орсон бол тэрийг хаяга заавал даруулж ах хэвээр. Энэ дээр бол одоо таид маань зөвөрл маш сайн үнийг баримтлж яваарай. Бид нар чи хүний нутагт байгаагаа хизээч дүүнэр байна мартаж болохгүй шүү. Хуулийн одоо усын нуул ясын даанаа. Одоо хууль дүрмэнд нь захирагданаа л гэж ингэж л ойлгоод байгаа штеп. Тийм ээ. Энийгээ таид маань хэрэгжиж ойлгож байгаа үсттэй. Тийм.
За ингээд бас ингэ дээр ингэж энэ хуулийн юм дээр ингэж хэлсэн байна. Хэрвээ Европын холбооны гишүүн бус гадаад иргэн та оршин суух бүх зөвшөөрөл авсан боловч хөдөлмөрийн гэрээ тань хийгдээгүй байгаа бол жишээ нь туршилтын төр хугацаанд ажиллах одоо тийм юм байгаа бол та хууль бус ажиллаж байна гэсэн үг ээ. За энэ дээр юу хэлж ийн гэхлээр та байрны хаягтай тийм ээ. За та даатгалтай байлаа гэж бодъё. Өөр бүхэл бичиг баримт нь окей байлаа гэж бодоход та хөдөлмөрийн товчооны бүртгэлгүй одоо ажил бүртний хөдөлмөрийн товчоон та өөрө бүртгэлгүй байгаа юм болов уу? Эсвэл таны хийж байгаа ажил гадаад иргэн ажилуулах эрхгүй тийм ажил хийж байгаа бол тэр шварц систем гэж яриад байгаа юм. Шварц систем хараар ажиллах гэж ярьдаг манайх. Та өнөөдөр визтэй байлаа. За өнөөдөр за жишээлбэл та травал гэж бодъё. Та травал байлаа ч гэсэн та ямарваа нэг газар очиод ажил хийлээ гэж бодъё. Тэр хийж байгаа ажлыг чинь компани гадаад иргэн ажилуулах эрхгүй бол травал гэдэг чинь иргэн гэсэн үг биш шүү. Энд дэр та аль маань айгүй сайн бодорой. Шварц системд гүгэд орсон ажиллаж байгаагаа бид мэд, тэр болох мэддэггүй шүү. Тэгэхээр тухайн үйлдвэрч нь үнэхээр үйлдвэрч юм уу одоо нэг хувь компаниудад жишээлбэл маш өндөр цалин амлцдаг чамаг ингээд ажилуулад байдаг цалингийн чинь өгөөд байдаг такси хэрнээ шварц системд үнэхээр л ажиллаж байгаа бол та чиний нийгмийн дадхалыг тухайн компани төлж гинүү энэ айгүй чухал асуудал шүү чиний нийгмийн дадхалыг тэр компани төлөхгүй хараар ажиллаж байгаа юм чинь бок бүх юм бок юм хийж байгаа. Яг зүгээр л харманаас харманаар укан захирлын карманаас чиний карман руу л орох ийм л процесс явж байгаа болохоос биш. Яг ном дүрмээрээ тэр чинь явахгүй байгаа. Нийгмийн даалгалын сүлэгдэхгүй, эрүүл мэндийн чинь даалгал төлөгдөхгүй байгаа. За яг хөө нэг хэрвээ төлж байгаа бол тэр тухайн компани чамайг ажиллуулж байгаасна төлөө одоо тэр татвар төлж байгаа ном дүрмээрээ явж байгаа гэсэн үг шүү дээ. Энд дэр тайд маань бас анхаарч тийм хараар ажиллах тал дээр юм уу ямарваа нэг тохиролцооны журмаар зөвхөн нэг захиралтан ч юм уу тохиролцоод ингээд ажиллаж байгаа нөхцөлд хэрвээ баригдах юм бол хувь хүн бол нэг 100 сая төгрөгийн торгуультай тардаг. За тэгээд бүр лохи доби попиттэй төр зүурийн хугацааны визтэй идэх хүмүүс байх юм бол бүр визгүй болох юм а эрсдэлтэй. Хоёрдугаар юу ядах штэ компани бол бүр нэг сая төгрөг хүртэл торгуулах юм хэмжээний торгуультай байдаг. Тэгэхээр магадгүй тухайн компанийн захирал бол одоо гадаад хүн ажиллаж үзээгүй хүн байх юм бол тэр хуулиа мэдэх. Ер нь тэгтээ компанийн захирлууд мэдгэл ёстой мэджил байдаг. Тийм болохоор та гадаад хүн ажиллах хэрэгтэй юм уу заавал асууж агараа таныг нэг хүн ажилд санал болгож байгаа бол хар бар ажилдаанаагүй те санал болгож байгаа бол за би нэг 4-5 хүн аваад очий. Манайхан чинь тийм ирч ирсэн хүмүүсийг аягүй дагуулж явдаг шүү дээ. Тэгэх юм бол ажил их ирэхгүй байж та хараар ингээл баахан хүн ажиллуулчихт нь хэдхэн цаг ажиллуулчаал ингээл тарааж нэг эрсдэл үүссэн тийм юм бац хийж дам бахаан амьтдад гай болов та гэж хэлэх гэдэг тийм бахаан амьт нэг зэн унгаад компанид торгуулад эдгээр чинь бас нэг шалгалт ороод ирэх юм хинж байг үгүйсэхгүй штэ а гадаад ажилчид ажилуулах хэрэгтэй та өөр травал попиттай бол бүх юм ном дүрмээр нь хийгэрээ ажлын гэрээг нь гаргуулж хийгэрээ тэгээд тэр гэрээ чинь яг число вольного место буюу хөдөлмөрийн товчооны кодтой байх хэрэгтэй тэр гэрээ чинь заавал больно место гэдэг чинь бид нар нөгөө нэг ажил солиход одоо число больного места позиции гэдэг нөгөө нэг өргөдөлтэй байдаг шүү дээ нөгөө бичдэг шүү дээ код хөлбөрийн товчооны кодыг заавал бичдэг тэр чинь ямар ч хэрэггүй тоол тэн дээр бичихгүй л байгаа байгаа байхгүй тэр чинь заавал хэрэгтэй учраас бичиж байгаа шүү дээ тийм болохоор та хэд маань заавал хөлбөрийн товчооноос батлагдсан гадаад ажилчин эрхлэх эрхтэй тийм код тэн дээр бичиж байгаа байхгүй тэр орон тоон байгаа учраас гадаад ажилч ажиллах эрхтэй учраас тэр компани гадны хүн авах одоо боломжтой учраас та ажиллах бүрэн эрхтэй айцгүй тэр тийм айцгүй ажиллаж хахад ядаж та нийгмийн даатгалаа төлүүлж ахаан бол одоо цаг хугацаа яваалаа нийгмидгээ тэтгэвртэй гарах болчдаг. За тэгэл тэтгэврийн нийгмийн даатгалын хэлцээр ингээд гүйчихэж бол за надад одоо тэтгэврт гарахад хэдэн жил тотуу байна гэд шалгуулхад нэг үндсэн үйлдвэрт ажиллаж байсан яг ном дүрмээр нь ажиллаж байсан хугацааных нь л яг нийгмийн даатгалыг та төлж ирсэн юм байна гэдээ гараад ирэхээс бол хараар ажиллаж байсан хугацаа юм уу эсвэл ямарч бүртгэлгүй патниканы хийж байсан нэг ямарч бүртгэлгүй бизнес хийж байсан хугацааны юм та өөрөөсөө хуваарал тэр даатгалаа төлөөгүй л бол таны тэтгэвэр тооцох жил чинь хасагдаад явна гэсэн үг тооцохдохгүй шүү дээ тэр чинь сайхан практа бас нэг тийм орчуулганд яваад ирэхэд яхах бол тийж байгаа байхгүй 10 жил нэг хүүхэн ажиллаж байгаа байхгүй 10 жил ажиллаад яг үнсэн үйлдвэрт ажиллачаад тэгээд 10 жил нь болохоор одоо яг миний л үеийн
агаахгүй. Тэгэхээр үлдсэн 10 жилд нь болохоор цэвэр яг зүгээр л нэг газар зочд буудалд ажилласан. Тэгсэн чинь тэр зочд буудалд нь бол тийм олон жил ажилласан хэрнээ нийгмийн даатгалыг огтгож төлөөгүй байсан. Тэгэнгүүт тэтгэврийн хувьцаа олчлаа. Ой, би чинь нэрээ аста чекэд аста 20 жил ажиллачлаа. Одоо яста чекэс тэтгэврээ тогтоолгоноо гэж ингээд очиад үзчихэв. Нийгмийн даатгалаас очиад асуудаг байхгүй. Таавар ч гэсэн тэгж асууж болно штэ. Одоо надад төлөгдсөн одоо яг чекэд би аюу олон жил болж одоо нь ер нь нэг шалгуул чи. Одоо би яг хэдэн жил ажиллаад би тэтгэврт гарах нь вэ? Тэрийгэ шалгуул чи гэдэг гүгэд оцсон чи. Яг улсад ажилласан жил нь бүртгэдэд үлдсэн 10 жил нь огтхон огт ажиллаагүй тоцогдоод явчихсан. Хамцлаа ооз. Тэгэх чинь тэтгэврт гарах болцсон байдаг. 2 хон 2 3 жилийн дараа тэтгэврт гарах болцсон байдаг. Тэгтэл хувьсаа огт мэдчихсэн бол тэр тухайн компаниараа төлүүлж авах хэрэгтэйсэн байхгүй. Тэгэхээр компани ч огт. Тэгэхээр та хэд маань энэ дээр бас их анхаараараа энэ айгүй чухал асуудал шүү. Дандаа залуугаараа жанх шиг үтээсэн. Тэг, дандаа залуугаараа байж байна гэж юу гэсэн. Би бодоо нэг мэдхэд л тэтгэвртэй гарчин. Тэг. Та нарын нас миний насын хоёр хооронд хугацаа маш богино шүү. Айгүй зоонс хийсэн үү, тэг. Тэг, тийм болохоор та хэд маань одоо ч гэсэн хамаагүй. Одоо нэг 10 жил ажилласан бол одоо нийгмийн даатгалын газар очиод би тэтгэврт гарахд хэдэн жил дутуу байна. Миний нийгмийн даатгал хэдэн жил төлөгдсөн байна гэдгийг шалгуулчих та. Яагаад болохгүй гэж. Яан карта барьч чаа шалгуулаараа хөтөт нь. Энэ аюу чухал асуудал шүү. Үнэхээр идэдэв биш. Би бол ярьсан сабарцсан шүү. Уусаа 5 жил чекэд ажиллаад үдсэн жилээр л нэгэл бизнес хийгээл өөрийгөө болгоод явцсан. Одоо минийх бол бас асуудалтай гэж бодоод би айгаад очихгүй байна шүү. Тийм болохоор таид бол бас очоорой заа юу. Тий. Тэгээд ном дүрмээр нь харин нэг үнэхээр 20 жил юм уу? Ном дүрмээрээ нэг 30 жил ажилласан бол асуудал хүрч нэг эсвэл 15 жил ажилласан бол үргэлжлээд тэтгэвэртэ гартлаа тэр үнэхээр ном дүрмээ бариад тэгэх юм бол тэтгэвэр чехэд бол дажгүй мөнгө авчих штэ. Тий. Тийм болохоор таид маань тэрийг бас ойр ойрхон шалгаж аваарэ. Дандаг агентуурт ажиллаж байгаа усад маш сайн шалгаж аваарэ. Тэр энэ нь бол ихтэй тоглоомны асуудал биш шүү. Мөдхөн хөдөлмөрөөр хийх чадваргүй болно. Бид нар ч нас яваал байна. Тэ? Тийм болохоор та хэд маань бас усад төлж байгаа юу юунд би усад мөнгө төлөөд байгаа гэдгийг аюул сайн шалгаж аваач. Цалин авчихсан. Яа, угаасаа л авчдгийм чинь гэдэг ингээд тайшширцсан. Бөөр. Тэгээд эрүүл мэндэнд төлөгдөж гэнэ үү? Нийгмийн даатгалд төлөгдөж гэнэ үү? Анхаарахгүй байгаад байж болохгүй шүү. Та хэд маань энэ дээр аюул сайн анхаараарэ. За. Нэг үсэн чи тэтгэврийн асуудал бүгд орчлоо гэдэг лээ. За, тэгэхээр ийм хараар ажиллахад бас их ямар ч байдлаар ашиггүй гэдгийг та хэд та бас ойлгох гэж хичээлээ. За. За, халагдахын асуудлыг бол та хэд маань ерөнхийдөө бол бараг ойлгосон баг тийм ээ. Халагдах бол ийм нөхцөлөр бол авч холно гэдгийг ойлгосон баах. За, цалин хөлс амралтын байдал амралт бол таах эрэхтэй жилдээ нэг удаа бол амрах эрэхтэй тэр бол хөлдө цагдсан байгаа. Юуны амралт хэрвээ яг үйлдвэрээс хүний нөөцөөс та нар асуугараа хэрвээ би амрахгүй бол миний амралтын мөнгийг мөнгөний хэлбэрээр олгохгүй юу гэдгийг асууж байгаарай. Үйлдвэрүүдээсээ тийм ээ. Данагуу ажилласаа халагдчих байгаа усуд энийгээд сайн асуултаа тавих хэрэгтэй. За би та үйлдвэрт ингээ бүтэн жил хэрэг ажилласан нөхцөл ч гэдэг. Бүтэн жил ажиллаагүй таны амралтын мөнгө одоо довлений гэж бас нэг амралтын хэд хоног гэдэр байгаа бол тэрнийг мөнгийг надад одоо сүүл хамгийн сүүлийн цалин дээр бодож өгнө үстэй гэдгээс асууж лавлж мэдэж авсан дээр шүү дээ тий. Тэрийг асууж халагдах. Өөрөө өгч байгаа усуд бол тэндээр анхаарнаас тийм ээ. За нэг иймэрхүү юм ярьлаа. Хүүхдийн даатгал юу гэнэ? Хүүхдийн эрүүл мэндийн ВЗП даатгалаа төлөөд байна бодуулахаас 3 сарын өмнө явцсан тохиолдолд яадаг юм болоо? Юу штэ мэндөө? Дааны мөнгийг та нар энэ жил бодуулаагүй бол тэтгэврийн татварын зөрөөгөө энэ жил бодуулж чадаагүй. Тэр 3 сарын өмнө явсан хамаагүй штэ. Монгол буцсан хамаагүй. Та хэд маань Монгол буцсан ч гэсэн дараа жил бодуулаарай заа юу. Дараа жил бодуулахад бүрэн боломжтой. Монгол буцаад ерөнхийдөө бол 2-3 шиг бүтэн заа юу гэж хэлэх үү тавиад. Тэтгэврийн дааны татварын их бүр ярь чадах байл. Татварын зөрөөг болоод ерөнхийдөө нөхөө олгодог ол гэж хэлэх гээд штэ. Ер нь тий. Сүүлийн 3 жилийн нөхөн олголт өгдөг юм шүү. Тэрийг яа тэгээд дараа нь лавлж саасуу гараа гэж хэлсэн. Тэг. Болно шүү. Тэрэнд бол айх юм баггүй. За тэтгэврт
юу даатгал матгал төлжсэн болвол тэр асуудалгүй болноо. Ном дөрмээрээ амжилттай хийсэн бол. За энэ дээр нэр татвар гэж ярьснаас нэрээ саяхан нэг тийм асуудал гарлаа. Одоо хүүхэд нь Монголд байсан хэрнээ татврын зөрөө бодуулсан улсуудын мөнгийг буцаан татчихээ одоо. Татврын албаныхан буцаадч нэхэмжилж шүү. Тэгэхээр манайхан Монголд байсан байгаагүй чинь над татврын албаныхан чинь мэдээл авсан байх шүү. Тэд энэ болохоор одоо жишээлбэл хүүхдийн мөнгөнд 90,000 төгрөгийн тэтгэр бодсон. Дааны татврын зөрөө бодоод хүүхдийн мөнгө чинь яг одоо татврын зөрөө ээж аав нь бодуулсан байсан чинь буцаагаад 90,000-ыг нэхэмжилсэн байна. Тэгэхээр яасан гэсэн чинь таны хүүхэд Монголд чек байгаагүй байсан байна гэсэн энэ тайлбар тавьсан байл шүү. Тэгэхээр Монголд байгаагүй хүүхэд бол биш чек байгаагүй хүүхэд юм. Мөнгийг нэхэмжилж байгаа ийм асуудал гараад байгаа шүү. Тийм. За сайн уу? Сайн уу? Сайн уу? За сайн бай цаана уу? Таид маань бүгд сайн байгаа үстэй гэлцэн шүү. Хэдүүлээ одоо эсвэл тэр цоглог байл шүү. Сайн уу? Тийм. За. За өнөөдөр бахан татвард юу нэ? Ганц шимэг аа Монголоос маад уу? За сайн уу? Бархан сотор ганц шимэг сайн уу? Минт уу? За. Жилийн даатгал байхгүй гэсэн үнийг бодолж болдог юм уу гэнэ. Хүүхдийн. За даатгалын талаар мэдүү эргэд ирчрүүг чатаар холбогдорой. Хоёлаа тэгээ ярилцъя. За өвчин зарим юм бас ойлгосонгүй. Одоогийн залуучууд юм бол агтлж байна. Эмч нар хүртэл агтл авах гэж байна гэд ойлгочдөг гэнэ. За энэ дээр бол үнэхээр бас хэлхэн зүйтэй байхаа. Ерөнхийдөө бол мэдхгүй одоо хувийн асуудлаа шийдэх гэж акт үзэлдэг юм аа. За актийн тал дээр их чинь нэг юм хэлчихье. Чекэд ерөөсөө ганцхан эмчтэй байх ёстой. Нэг хүн одоо манайх яаж юм гэхэлэр одоо их чахан л яг хуу орчлолгон дээр болсон юм ерөөсөө өөрөө хувийн эмчтэй байж агаад за тэгээд хувийн эмч нь одоо жишээлбэл 5 өдөр ажилтдаггүй. Тэгэнгүүт өөр нэг гээд хүн актийн шаардлагатай болоод бие нүгдэх ч юм уу. Тэгэнгүүтээ шал өөр хот руу очиод тэнд шинэ бүртгүүлээд тэгэнгүүт буцаад дахиад нэг 2-3 сарын дараа хувийнхаа эмч дээр очисон чинь хувийн эмчийнхаа бүртгэлээ сасгацсан байдаг. За тэр яагаад тасчих вэ? Би эсвэл таны хүнштэй энэ төрэг альгүй юм болсон чинь чи өөр эмчд бүртгэгдсэн байгаа учраас надаас ингээд 3 сарын дараа хасагданаа. Нэг эмчээс нөгөө эмч рүү шилжин хөдөлгөөн хийхэд 3 сарын хугацаанд хасагддгийн шүү. Хоёр эмчтэй байх ямар ч боломжгүй. Тэгэхээр та нар нэг л хувийн эмчтэй байсан бол тэр эмчтэйгээ л харьцах ёстой. Эмгтээчүүд эмч ч гэсэн адилхан. Тэгэл аа энэ эмч аюу онцгүй тэр эмч рүү явлаа гэж дураараа ингээд нэг нүүгээд нэг олон эмчтэй болцсон нэг юм. Тэгэхээр та эмгтээчүүд эмчч бай, өрхийн эмчч бай, нэг л эмчтэйгээ харьцаж явах ёстой шүү. Тийм. За тэгээд ер нь бол та ажил хийх гэж ирсэн гэдэг нь ойлгомжтой байгаа аа. Тэрнээс биш нэг би чинь гайгүй эрүүл сарвал байгаад байгаа бол нэг ажлынхаа хугацаан цагтаа ажилдаа яваад хил амгүй тэгээ ажиллаа хийжээвэл таны цалин чинь ядаж бүтэн ирж байгаа юм зүтэй. Агч хүлээ авсан хүний цалин буурдаг. За тэгээ нэг баахан агт авчаад энэ чек цалин авахгүй юм гээл оншгоноо тавьвал бас хэцүү үнэтэй тийм ээ. Амгүй явж байвал хаа ханаа зүгээр шүү дээ. Тийм. Үнэхээр өвдөд байгаа юм бол бүр нэг сараар ч юм уу тэгээд агтлаад бүр сайн эмчлүүлээ тэгээд эргээд ажилдаа орсон зүг шүү дээ. Тийм. За. Ер нь бол чехийн эмч нар Монгол хүмүүс бас нэг тийм хотынхан бас тийж ярьж байсан л доо. Айгүй их аах тавдаг монголчууд ер нь айгүй аах тавдаг. За тэгээд эмч нар бас тэгдэг гэд ирчээд надаас зөвлөгөө авах гэж байгаа мөртлөө одоо манай эмч хүртэл тэгжсэн. Манай өвлөр эмч хүртэл тэгжсэн. Надаас зөвлөгөө авах гэж ирээд те би ингээд би өвдөд байл гэд ингээд зөвлөгөө авах гэж ирж байгаа мөртлөө хүүе би ингээд нэг туслахчмаар байна. Би тийм нэг хододо дурхамдуулмаар ингээд надад миний ажлыг заадаг. Би тийм нөхцөл би айгүй дурггүй гэж ярьжсэн шүү эмч нар. Чи эмч нар бүр яг тэгдэг ганц манай эмч ч биш. Хүн болгон тэгдэг. Өөрөө мэдэхгүй ч өөрөө мэрэгжлийн хүн биш мөртлөө яахаар надад ингээд ямар тариа хийхийг ямар юм бичиж өгөхийг хүртэл манай таны монголчууд надад заагаад байх юм аа айгу сони би өөр тэрийг ерөөсөй ойлгохгүй манай чих хэвчээч тэгдэггүй гэж байгаа байхгүй би энэ л имийг уучаас энэ л имийг уухлаар надад зүгээр болдог гэдэг ингээд нэг юм ингээд энэ имийг бичиж өгөөч гэдэг тэр нь ерөөсөй огт чих зарагддаггүй юм байсан гэд надад ярьж байгаа байхгүй тийм мэт юм асуудал тулж жоохон дургун байлээ эмч нар тий даандаа го тусал хийхийг гэдэг нь бол айгу дургуу тийм эмч энэ эмчилгээ заахыг бити эмчилгээ зааж байгаа чээ би өөрийнхөө ажлыг өөрөө мэдийа гэсэн юм ярьчихлээ. Тэр нь бол ганц манай хотод ч шин бус хотын эмч нар ч бас тийж л боддог байх шүү. Тэгэхээр таид маань бас тэр тал дээр бас бодолцсон мэт дээ. За. За.
За өөр асуух асуулт байхгүй бол энэ удаагийн халаа гэх чинь ингээ өндөрлээ. Та хэд мандыг сайхан амраад бие тордоод тийм ээ. Одоо сайхан зуны цаг эхэлжлээ. Тийм болохоор бас энэ сайхан зуныхаа цаг та хэд манд бас бие эрүүл чирэл байл, эрүүл чирэг байлгаад за тэгээд процеф уурга уугаад надад энэ гоё шоколад уург би сайн авчлаа. Тийм энэ уурга одоо нэг 45 хоног өнгөцс байгаа. Өдөрт нэг алба уудаг байхгүй юу? 500 грамм хөт толсон найруулаад. Тэгээд энэ үсэнд одоо үнэхээр нэг биед энэ дархлаа тэнцвэрчүүлэгчтэй дотроо. Тэгээд дархлаа тэнцвэрчүүлэгчтэй трансфер фактортэй юм гоё уург байдаг. Тэ энийг одоо манайхан нэг дандаа нэг юм турад уург гэдэг ойлгоцсон. Яг үүндээ бол булчингийн массыг нэмдэг бас хүний дархлааг тэнцвэрчүүлж яадаг. Ян зүрийн одоо эрүүл мэнд одоо маш сайхан одоо нэг хүний үнгээ бас ирчтэй цогтой зубатай байлгахад үнэхээр их гоё шүү. Та хэд маань бас ууж үзээрэй. Үнэхээр гоё. Уудах нь одоо баг цахилт ууж байгаа хөлтө зөндөө байна. Фитнес явдаг, сакс тоолдог, тенс тоолдог те. Одоо бассейнд явдаг хүмүүс маань аваад хэрэгж байгаарэ. Тийм маш үнэтэй. Маш гайхалтай юм уург байгаа шүү. Та хэд маань ууад үзээрэй. Тэгээд энэ уурга чинь бид нар чинь нэг жимстэй хойлол нэгсэртэл тэгэл найруулал уудаг шүү. Хоёр янз байдаг аахгүй юу? Тэгэхээр энэ захиалгаар бас ийм ирсэн. Бас нэг охин захиалсан байна. Энэ нь болохоор нөгөө нэг юуны ванилькавэ гэдэг чинь нөгөө гоц цэцгийтэй амттай. Тий. Цэцгийн амт нь шоколадны дургу хүн цэцгийтэй амттайг нь авах болно, хэрэглэж болно. Тий. А энэ болохоор шоколадтай. Шоколадтай бас аюу гай. Тий. Тий. Тэгээд таид маань одоо гоёг бие галбертай болоод энэ уургийг уугаа. Яг нэг фитнест явдаггүй, спортлог биш хүмүүс байх юм бол гэртээ нэг сайхан хөдөлм тавиад 15 минут 20 минут гоё бүжиглээд тэгээд бүжиглэхээс 30 минутны өмнө уурга уучих нь гоё хөлсө гаргаад ингээд уух нь гоё шүү дээ. Уугаад үзээрэй та айдман тий. А дэлгэрэнгүй мэдээлэл авъя гэж байгаа. Гэчтэйгээ холбогдорой. Чекэд бол үндсэндээ нэг 1700 хорон байгаа. А өөр орны хүмүүс сонирхож байгаа бол ичихаа сайтаас худалдаж худалдаа авъя тэгээд хэрэглээрэй. За тэгээд бүгдээрээ нэрүүл линкийг хүсээ. Дараагийн лайв болтол баяр та. За баяр та.